Монгол улсын хөгжлийн нэг чухал чиглэл нь эдийн засгийн хүчин зүйл. Илүү хурдан хөгжиж гэвэл оюуны салбарын хөрөнгө оруулалтанд анхаарлаа хандуулцгаая. Ийм бодлого үйл даах болно. Уулуурхаан нөөц бол шавхагдана, харин оюуны бүтээл бол шавхагдашгүй. Програм хангамжийн үйлдвэрлэл нь бусад салбараа хөгжүүлэн тэтгэгч бүтээмжийг нэмэгдүүлэгч юм аа. Хөрөнгө оруулалт үний нөөц. Програм хангамж үйлдвэрлэлийн салбарыг хөгжүүлж, Монголынхоо эдийн засагт бодитой хувь нэмрийг оруулцгаая. Програм хангамж үйлдвэрлэл үйлчилгээ. Инновац. Оюуны салбарыг хөгжүүлэхэд миний таны бидний оролцоо хамгийн чухал. Монгол улсын эрх сайдын ивэлдор Монголын програм хангамж үйлдвэрлэлийн салбарын ах бар чуулган 11-р сарын 11-нд Монгол ухаан, Монгол брендийг бид дэлхийд гаргана.